Ер нь одоо ингээд бодож яхад бол сонгуул ойртсон байна гэж бодож байна. Хэрвээ хэдэн жил энэ санал дэвшээд явсан бол хэн ч эсэргүүцэхгүй байх байсан байх. Одоо нэг 6-7 сарын дараа сонгуул болно гэдэг утгаар бол энэ нийслэл Улаанбаатар хотоос санаачлаад үнэхээр бид бүхэн эрүүл аюулгүй чанартай замаар зорчоо гэдэг энэ үйлдэлүүдийг таслан зогсоож байна л гэж бодож байна. Энэ бол цэвэр улс төрчлөлтөө гэж бодож байна. Ямар ч үсэн бид нар 100 км 100 зам барих байсаа энийг хийж чадахгүй нэ. 100 км явган зам барих байсаа энийг хийж чадахгүй нэ. Мөн дээрээс нь бүх замыг 20 хоног баригдах зам усны лотгийн шугамтай байх байсаа энэ чадахгүй нэ. Мөн дээрээс нь ногоон байгууламжуудыг өшөө олноор хийх байсаа энэ болохгүй нэ. Мөн зам дагаад гэрэлтүүлэг тавигдах байсан энэ чадахгүй нэ гэдгийг бол хэлий. Энэ бол зөвхөн улс төрчлөлтөөс болоод хийж чадахгүй нь шүү гэдгийг бол ард иргэдэд хандж хэлье.